Бүгдээрээ сайн байна уу? Facebook-ийн найзуудаа тавтандээ нэг сайхан өдрийн гайхалтай өдрийг мэндийг хүргье. За, Facebook-ор сүүлийн үед бүгдээрээ халц нүрээ угаая гэж яваад байгаа. Тэгээд би бас тэрэнд нэгдлээ. Тэгээд халц нүрээ угаах гэж. А дээрэс нь тэрнийхээ сацуугаар охид бүсгэж үздэг тавтандээ өөрөө хэрэглэх гоо сайхны бүтээгдэхүүнээр танилцуулъя гэж бодлоо. За, одоо би ер нь бол би нүрээ угаахын оронд тусын цэвэрлэгчээр ингэ цэвэрлэхийг илүүд үздэг. Аа тэгэхээр ус хүний нөгөө арьсны чигийг илүү авдаг юм шиг байна. Тийм болохоор энэ цэвэрлэгчээр цэвэрлэх нь сайн. За, миний энэ бүтээгдэхүүн бол Samsung-ийн Saramai гэдэг юм. Хэрэглэх зүйл бол яг Samsung-ийн маань Saramai чиг шүлэгч тоник. Чигшлийг сайн урж байгаа юм чухал юм шиг байна. За, дараагийн маань бас энэ Saramai та сүн шиг юм байна. За, энийхээ дараа чигшлийг хийсэн. Энэ болохоор хамгийн чухал энэ арсыг нэг гадны нөлөөс хамгаалдаг. Тэгээд би орой утгаас бол яг энэ үйлдэлийг хийгээд дээрээс нь давхрын чишүүлэгч тосоо тавьдаг. Тэгэхээр арьс одоо яг хангалттай чийг аваад өлөөсрэх болохоор чийгтэй эсэрдэг. Одоо болохоор би бодол хийж байгаа учраас энийгээ тодорхойлоод зөвхөн эссенцийнхаа за. Миний хэрэг бол эссенц намай бибикрэм. Биби крем юугаар онцлог юм бэ гэхээр энэ болохоор бид нар одоо яг өвчлээдээ эхэлсэн хойно биш, өвчлээдийнхээ өмнө арьсаас хэдий залуу байгаад гэсэн залуугаас сэргэлж авах хэрэгтэй. Энэ болохоор ингээд өвчлээний эсрэг цагааруулдаг, дээр нь нарны хамгаалалттай маш олон үйлчлэл давхар авах гэсэн юм. Тэгэхээр биби кремийн нэг давуу тал нь одоо юм талцсан байх гэхээр өөг маш сайн дарна. Тэгээд хамгаалт цайтай бусад фаундейшнүүд ингээд нүрийн одоо ингээд өнгөр хэсэгээр тогтдог гэх юм орой болохоор ингээд тал нь арилаад байдаг. BB крем болохоор арьсны бүнт шингэж ингээд давхар чийгшил өгч арьсыг нэжлж ингээд байдаг болохоор маш их таалагдсан. Ингээд та нар харж байгаа юм ингээд аюу гай хэлтгаар тэгээд өөд дараад хүзүүнээ жоох ингээд уусгаад өгчээ. Энэ бол буцаж будаагүй юм шиг харагдах. Тэгтээ за ингээд кремээ тавьчлаа. За, дараа нь одоо яг энэ миний хийсэн бүтээгдэхүүний хуурай шахмалт гэдэг бай. За, энийгээ дээрээс нь тамид өгөх болохоор яг юм хэлтгэр болохоор бас Монголын маань нөхцөл байдлаар тоос шороо ихтэй алдах ирсэн гэх юм болохоор ингэ гацсаар аваад. За, ингэ бүдрээ хэрэгжилчлээ. За, одоо дараа нь бидний тэн бас одоо түрүүний самбан гэдэг юм. Тэгвэл за, өнөөдрийн миний сонгосон өнгө болохоор надад ийм өнгөтэй тэмүүд энэ би энэ хоёр өнгөөр нь бодъё гэж байна. Өртлийн хэсгийн өнгөөр нь артлахын тодор гэж байна. За, ер нь бол бодгох өнгө би ингээд нүүр буддаг энэ бэрээ баг зэргийн найтны салхит хэрэгээр ингээд чиглэлчтэй. Тэгэхээр бодгоны хавар гэсэн юм. За, энэ нөгөө цагаан тэмэрээ энэгээр нь бидний хаз хуурч хэсэг. Энэ тийм болохоор аюу гоё юм ингээд бидний хуурай тэмчсэн дотроод үрээд байгаа гоё.
За тэний хавсын ороод дараагийнхаа нөгөөтэй хатгуур хэлтэй. Тэгээд бас энэ жоох ингэж оруулж өгч байх нөө нэг миллион бол цогцол дэшигээ. Тэгээд ингэж юм гүтнүүд хэлээ тав спарк зэрэг юм. За ингэж нэг маань хамаг утсан. За ингэж ихэд нэг маань бүтлэг иймэрхүү. Ошоо. За одоо харин хамгийн чухал юм. Бага бидний маань контур цай арико Энэ нэг амар ажиллахгүй болохгүй. Тэгээ зурхад бас амар нэг бирэн код учраас. За ерөнхийдөө ингэ боллоо. Одоо хөмсгөө бутгах чинь топик яах вэ? За ингээд жоохон тодлаад өгчлөө. А одоо харин хамар. За хамраа би бас энэ нүднийхаа тэний энэ бүдэг баруунгоор тавьчихъя. Тэгээд за энэ бүдэг баруунгоос хаваад энэ нүднийхаа эндээс нь хавуулаад энэ хөмсгнийхаа энэ булангаас нь тэгээд хамрыг илүү нарийнхан ингэж зурсмаа хамар илүү өндөр нихэн дэх хараа шаарлж өгөө. За ингэж хит бол боллоо. А самаса. А миний самаса гэнэ. Сэлэтний. Миний бүтээгдэхүүн. Самай. За тийм яг та юм байна. За, батлахаас өмнө сэжлэх юм. Оо, би нэг зүйлийг мартчихжээ. Аа, юу вэ гэхээр? Харандаа гаргачих. За. Харандаа ирэх зураа. Энэ хатар өнгөлөгч. Энэ болохоор энэ өнгөөр хиндэнэ. Үчигний талтай. Тэгээд энэ хобби гэж юм асуу. Аваа явахад амар асгарч хуу яач вэ гэхгүй багс нь алга болчих. Өөрөөс юм плантай. За. Одоо энэ хобби гэлийн бидний харангаар түрүүн би нөгөө контрол тал тавьсан болохоор нүднийхээ уртлыг татвартлаар нь ингэ үзээгээ. За одоо уруулаа. Би энэ үедээ гэж бодсон болохоор уруулаа бас жоохон тод бодъё. Тэгээд энэ надад өгөх талхилдаг юм бодог. Энэ болохоор нөгөө арилдаг бо мат бодог 12 цаг баг ярьчдаг аа. За ингэж ерөнхийдөө нурман боллоо. Аа нэг юм артчих чинь. Миний хамгийн дуртай юм энэ болохоор одоо кушин гэсэн бас сарамаа энэ болохоор нүрийг гэрлийн орнд ашиглаж болно. Тэгээд өсө бодсон ч бодаагүй юм шиг хэлгэмэл одоо төрөхээр анзаард энэ юм ашигтай. За. Ингээд бодлоо манд дуслаа. Холцохоор гарлаа. Тэгээ миний бодол таалагдсан болов бас бага тэгэрээ. Тэгээ бас яг мэрэглийн мейк ап ч юм уу шалгахаар ч хаалга татгалтай зүйл авах хэвээр аваад үзэхгүй бол үлгэчихчихсэн шүү дээ. За баярлалаа.